цагааны тариф оройн 21 цагаас өглөөний 1 6 цаг хүртэл 50% хөнгөлөлтөөр болж байгаамаа. Гэр хорооллын иргэдийн хувьд цахилгааны хэрэглээний эд ачааллын үе нь 17-оос 21 цагийн хооронд байдаг. Тэгвэл үүнээс хойш эрчим хүчний хэрэглээ багасдаг байна. Тиймээс судалгаанд үндэслэн шөнийн тарифыг хөнгөлөх шийдвэр гаргасан гэж мэдээлж байна. Шөнийн одоо энэ тарифын 50% хөнгөлөлт бол мэдээж бас судалгаа тооцооны үндсэн дээр явагдсан байгаа. Ер нь бол Монгол улсын эрчим хүчний системийн одоо хоногийн оргил ачаалл бол 17-оос 21 цагийн хооронд байдаг. За энэ ч утгаараа бол яг оргил ачааллын үед бол бас одоо арай өөр тариф мөрддөг. Шөнийн одоо бага ачааллын үе гэж одоо 21 22 цагаас сүүлээд эрчим хүчний ачаалл нь бол буурдаг байгаа. Энэ үед бол одоо хямд эрчим хүчээр хэрэглэгчтэй хангах бол бүрэн боломжтой гэсэн тооцоо судалгааны үндсэн дээр бол энэ саяны шийдвэр гарсан байна. Нэг үрэх дундчаар өвлийн удирлыг давхад 400-аас 500 мянган төгрөгийн өртөг бүхий нүүрс төлдөг. Харин цахилгаан халаагуурын төрөл, химнэлтийн технологи зэрэгс шалтгаалж өвлийн удирлд хэдэн төгрөг зарцуулах нь тогтоогддог байна. Одоогийн байдлаар 1 кВт цахилгааны үнэ 77.1 төгрөгийн тарифтай байгаа. Тиймээс иргэд хувьдаа тооцоолт хийх нь чухал юм а. За наадахч нь бол бас л яг тооцоо хийж үзэх л хэрэгтэй асуудал. Одоо нэг портер нүүрс юм уу? Одоо өвлийн туршид нэг 5 тонн нүүрс одоо айлгуурх маань гэр оролын айлгуурх маань төлдөг гэж тооцоолоход бол нэг 200-аас 300 мянган төгрөгийн зардал бол одоо хангалттай гаргаж байгаа гэж бодож байна. За цахилгаан эрчим хүчний хувьд бол ялангуяа шөнийн тариф хямдралтай энэ тарифын үед одоо хоёр тарифтай тоолуурыг ашиглах замаар одоо хямд эрчим хүчийг хэрэглэх юм бол бас боломж бий гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо айлгуурх маань бол бас өөрсдөө сайн төсвийн тооцооллоо хийж үзэх хэрэгтэй. Цахилгаан халаагуурын тухайд олон төрөл байдаг. Түүнчлэн дүн өвлийн цагт цахилгааны хэрэглээг улам нэмэгдүүлж, төлбөр өндөр гарах эрсдлийгч тооцсон чухал. Учир нь хүүтний эрч чангарсан сард цахилгааны төлбөр 150-аас 300 мянган төгрөгийн зардал гарах үеч байдаг байна.